Уурал тусгаар улсынхан тулах нэгэн баган болж төвшин сайхан ардын хан тулах бадрах өргөөний болж аранжин зисээр анх бие бүрэ тамгалсан Эрдэнэт хотын түүх хагас зүүнийг туулмаар. Цэл залуухан илгээлтийн эцдийн цэврээр хөдөлмөр шингэж ухаанд мэрэгэн ур хачдын сэтгэл зүтгэлээр хөгжиж төр түмний гавьяагаар жигүүрхийн урагшилсан Эрдэнэт хот Монгол улсын бахархал болов. Эрдэнэсийн хөрснөөс нь эдийн засгаад хилж эргэх түн цагт эв найрамдлын бэлэгдэл болж найран зогсоос найрамдан амьдарч буй Монгол хүний үндсэн ахмадын сургаал залуусын золбоо цаглшгүй мөрөөдлөөр цалгин тэмүүлж буй хүүхэд багчуудын инээдхөөр энэ хотыг гэрэлтүүлж байна. Эрдэнэт хот зүүн дандсан бүтээн байгуулалтын эхлэл болж эдгээр залуучууд нь дүүчэлэн хөгжүүлэх эх орны ирээдүй боллоо. 90 зууны бахархал Эрдэнэт хот.